Эгэл бороос эхэл хөхий ас хуй эрхэмсэг оршихуйг олохгүй бүтээхгүй инхри ялдмаар өгүүлхгүй аргахгүй энхэн тавлан даан явхгүй ялхгүй яруу алтрын ихшиглэн төгс төгөлдрийн учир шалтгаан язгуурт анирийн уран шувуу төрмөл заяаны эзэн сууё. Монгол улсын соёлын дүрмийн ажилтан жүжигчин чолооны бямн ямо язгуурт анир 2022 оны 5 дугаар сарын 9-нд тогтоно.